За, бүгдээрээ сайн байцгаана уу? Moonlighter тоглоомынхоо дараагийн анги руу орцгооё. За. Сүүлд чинь нэлээн хур баян болоод хэдүүлээ. Level 1-ийнхаа dungeon-ыг дуусгачихсан байгаа. Хур баян болцсон байгаа. Level 2 руу орох гээд байгаа шүү дээ. Уг нь хогнуудаа зарчвал зүгээр юм уу? Хэр их хог байгаа юм бол? Бас нэлээн биш үү? Фабрик мабрик бол одоо хэрэггүй хуу. Энэ хэрэгтэй юм биш үү? Би сая өмнөх тоглолтон дээр юу яагаад? Өмнөх тоглолтон дээр би сая юу яасан байгаа? Сэлмээ enchant хийж болдог гэдгийг аль мэдэж авсан. Тэгээд шал хэрэггүй гэж бодоод байсан юмнуудаа бүгдээ сайхан яасан байгаа. Хэрэгэлсэн байгаа. Үгүй, фабрик нь би фабрик зарж байгаагүй юм. А, 100 төгрөг хэрэгтэй үү? Тэгээ 100 ч хүрэхгүй байх уу яасан юм дээр. Фабрик юм чи одоо юу л холдоо аж. За, аваараа юм аваараа эмээ. Ее, фабрик амьдад болцсон. За. Одоо өнгөрсөн. 100 төгрөг л байх мах гэсэн чи. Юу вэ? Маар үнэтэй байсан шүү. А, энэ нөгөө Golem King Energy Crystal. За, энэ байж гээ. Энийг өөртөө үлдээч. За. Тэр хогийг маань авах хүн байна уу? Хогийг маань аваач ээ. Гэрийг маань цэвэрлээч ээ. Бизнесийг маань дэмжээч ээ. Аа. Жавхлан шигтэй. Имэйл авдаг да. 100 ингээ авчихсан. За, би 500 зарах гээд үзье. 500 бол тэгэхээр зарагдахгүй л байх. Тэгээ үзье, тийм ээ. Юмыг яаж мэд. За, 100 зарсан хямдсан байна. 300. Ее, энэ юу авчваа? Аа, наах чинь 500 хэр авдаггүй юм байл шүү дээ. Ер нь бол хог юм байл шүү дээ. Аа. Надад хэрэггүй. Яг үнийг нь олцсон шүү дээ. Олж шүү. Олж шүү, болж шүү. Яг тэ хогоо зараад хэдүүлээ нэг 5 төгрөг гэсэн хаа юм. Болж шүү. Болж шүү. За, одоо наа гурав авчих, тэгэл боллоо доо. Болоо доо гэсэн чинь гүн байна. Энийг авнаа. Таван төгрөгөөр ганцхан ширхэг юм авна байгаа. За, энэ суртын урвааж авч нэг бохины мөнгөөр бохил авч штэ. За, 5 potion за. За, нэг дөрвөхөн л юм бараа үлдсэн байна да. Өвөө та яараарай. Ее 100 гэсэн чинь хямдсан шүү дээ. Үнэтэй царайгүй үнэтэй юм бэ. За, эмээ тэрийг авна өстэй. 8-ыг маань хаагаад сайхан. Ээ зөвдөө. Энэ бүгж гараад ирсэн байх юм. Тэр бүгж яад юм бол? За, өнөөдөр яг вэ? Нэг дундаж 8-тай л өдөр байлаа. 8000 төгрөг. 8000 төгрөг дундаж нь болцсон мэт нас. А, данжи хоёр нийшээ юм уу? За, нэг ганц үе давах үзье да. Энэ нэр юуны данжи юм бол? Мэдээг байгаа шүү дээ. За, тэр би хэлээгүй юу энэ. Яг хоёр дахь данжны юм руу ороод байна да гэд. Оо, ямар амар дэмжтэй юм бэ? Мачи. Мачи. Энэ хулуу юм уу? Йоо, ёо, ямар эвгүй юм бэ? Нөгөө нэг өргөөгийн дор нэг тоглоом байдаг шүү дээ. Ice hockey. Тэр шиг юм шүү дээ яг хулуу нь. Оо, энэ хор юм уу? Окей. Яадаг гэнэ? Ер нь л аюултай хүмүүс юм шүү. Хор мортой ер нь л аюултай. За, энэ дээр юу бичсэн бэ? За, нэлээ урт юм байна. Боллоо. Уншихгүй. Ядаргаа. Үгүй, англи хэл тийм сайн биш болохоор тэгээд уншмаар санагддаггүй юм байна. Үе. Хошуугаа нааш харуулахгүйгээр болчихсон юм шүү дээ. Нэлээн аюултай дээ шүү. Энэ snail юм байна шүү дээ. Гიშгэ алчдаг гэсэн. Энэ чинь дагаад байгаа юм шиг бараг. Амар эвгүй юм биш. Fertilizer, fertile soil, empowering crystal, life fluid, оо, life fluid, health potion 2. За, энэ гоё доо. Venomous spores, strong leaves, petal, venom jelly, plant flesh, ancient wood. Хөөх хөөх юм тийм ээ. Модны цаана бол би аюулгүй гэж байна. Patterns. Those dungeons do indeed have a patterns. За. За. Боллоо. Pattern тэй гинэ. Pattern нэг л юу сонсогдох юм. Сайхан зодуулж байна. За. Ийш явж болохгүй. За, level 1-ийн босс үзэх үү. Дүрсээ. За, nice. Оо, easy. Easy. Намайг бүр нэг ч онсонгүй тхөө. Болж шүү. Ингээд байвал болж шүү. Йой. Ой, энэ байгаад байгаа юм уу? Бүр аюултай юм байна. Энэ бараг дагаад байгаа юм шүү. За. Нэг л нотой. Бараг дагаад байгаа юм шиг л оноод ах юм. Ой, шонж болно шүү. За, ашгүй. Айгүй хөөрхөн юм сурсан шүү. За. Level 2 нь бас барах байл үлээ. Юу, аллаа аллаа. За хах. Юмнуудаа явуулц эвчдээ. Цуснд гүйхээ больчихлоо. Эхнийх дээр бичсэн цохиулахгүйгээр яаж байгаа л.. Тэгээд чи бартцсан юм шиг. За, level 2-ын юмнууд хэр үнэтэй байдгийг харъя. За, та нар яаж байна? Манай дэлгүүрийг хэзээ онгойх бол гэж сууж байна. Энэ хэрэгтэй, ойлгомжтой. Энэ ойлгомжтой хэрэгтэй. 70 гэсэн чи ингэсэн ирнэ 50-д ингэж аваад байгаа юм уу? А тэгвэл 60. 200. 300. 400. За. Оо, яг үнэ нь олцсон юм шүү дээ 400. За, навч 400 зарах болж байна болж. Ее, хямдхан зарцсан шүү дээ. Хайр юм, хайр юм, хайр юм. Хайран кэш. За авах. Оо, ууралч. За, тэгвэл ингээд авчих. Энэ юу юм? Энэ юу юм? Light essence. Энд бүгдэнд шууд 400 гэж тавьчихлаа юм дөө. 60 бол яг үнэн юм биш үү? 70 гэхээр аймар үнэтэй те. 70 гэсэн чинь бараг гомдоод байсан юм. Fertile soil маш хэрэгтэй. 500 зарнаа. Ээ хөөрхий. Энэ чи хог юм шүү. За, энэ бол яг үнэнийг олсон байна. 200. 400 илүү. Энэ юу билээ? Fertilizer. За, энэ бол маш хэрэгтэй. 500. Төмс ногоогоо тарина шүү дээ та нар те. Тэгэхэд бас хэрэгтэй. Хэрэг болно. Ээ хүүти. Энд чи бүр хэнд ч хэрэггүй хог юм шүү. Авшгүй гинэ. Ээ 500 бон багтчихлаа шүү дээ. Би үнэтэй гэж мэдсэн юм аа. За авах. 1000 гэж тавьчих одоо. Одоо ер нь бүх юм 1000 гэж тавьчих. За, энд дурлж байна. Май тэгвэл. Ээ тэр бас хямдтай. Яалаа эн чи билээ. 110 гэнэ үү? Ганцхан байсан юм бах та. А тэр бол үнэ олчоод байгаа юм. Энэ хулуу юу? Magic mushroom. Шидэт мөөг. Мариг мөөг юм шүү. Оо, яг үнэнийг олчихлоо шүү дээ. 1000 төгрөг. Болж шүү. Энэ модноос авчир зараад байвал аа. Яг бас эд чи байш байшингаа барина л та хэрэгтэй л дээ. За, наатаа аваад гарч үз. За, өвөө тэр очиж сайхан magic mushroom авна. Наач бол үнэндээ байгаа. За, 1000 дээр уурлаж байна. За, тэгвэл 700. 1000 дээр уурлаж байна. За, тэгвэл 700. Ерөөсөө амархан. Энэ юу юм? Magic Wood. 1000 төгөл. Мэддэг тоон юм уу ааш? 1000. Шууд 1000 тий. Ээ хөтий. Энэ чинь чирэг хог юм биш бас. Аа, уурлаж энэ. Сүртэй шүү дээ. 700 авшгүй гэнэ. 700 бол энэ шитийг авахгүй гэж. За 500. Зур рандомоор л босч чинь дөө. Сүүлдээ бол. А 120 дээр ингэж байгаа юм уу? Энэ чи бүр жиггэн шийт юм шүү. 100 төгрөг. Нэг автобусны мөнгө ч хүрэхгүй шүү дээ на 100 төгрөг чи. Авчаач. Аа за. 100-д бол авч болно гэнэ. А тэр хийг зарахгүй. Оо болж байна. Magic бүгдээ зарсан. Magic mushroom. 400 авчих юм уу? За за. За 500 авшгүй гэнэ. 300 төгөл. 600 авшгүй гэнэ. 300 төгөл. Яг л хятад тий 98 байж байгаа юм шиг л байгаа юм да. За, имэйл авна да. Манай имэйл авдаг та. Өө, эмээгийнхээ ураг хүрсэн. Зодуулсаа. Биш ээ. За 150. Энийг бас 150 болгоч дөө. Боли боли. 150 дээр ингэж байгаа юм уу? Энэ чинь бүр хогийн хог юм шүү. Энэ өстө хүнд ч хэрэггүй юм шүү. За эмээ дахиад орж ирсэн. За эмээ авна да тий. Эмээ авна нэстэ. 100 төгрөг штэ. 100 төгрөг. Автобусанд сууж хүрэхгүй гэдэг байгаа штэ. За 100 л үнэн юм байна л да. Эмээ надад 100 авна хаа. Ээ авчихлаа эмээ. Эмээ. За за. Энэ бол хүнд ч хэрэг хог байна. Авагдашгүй хог байна. Авагдашгүй хүчин зөвлөгдөг шиг. Би хэдэн төгрөг хийч вэ? Хөөх хэдэн цаас хийчихсэн шүү. За энийг болчих. Би тэгэхээр тэрүүгээр яг яах ёстойгоо мэдэхгүй л байна л та. Бодоодсон чинь би чинь гейрнүүдэд дараа цааш нь хөгжүүлэх юмнуудаа уг мэдэх хэрэгтэй юм байна шүү дээ. За тэр Magic Wood гэдэг чинь энд ордог юм биш үү? 100 төгрөгөөр зараачихсан. Fabric chest plate. За бид нарт энэ байгаа. Тэр Magic Wood бол ер нь нэлээд хэрэгтэй юм байна. Бүх шийтэнд ордог гэдэг шүү. Бүгдэнд нь 5 5 5 хэрэгтэй. 15 хэрэгтэй. Тэр нэг мод шиг мөчөр шиг юмнаас бас 9 хэрэгтэй юм байна. Зөв үү? 9 9. Fabric за энэ байгаа. Мм. Old Nature Wood үлээ. Тэр За за. Хэдүүлээ. Хэдүүлээ ингээ энэ хүргээд дуусгацгаая. Энийг яг маань үзсэн та бүхэндээ баярлалаа. Хэдүүлээ дараагийн анги дээр дахин уулзацгаая. Түр баяртай.